За, сайн бацхан уу янч байна. За өнөөдөр season 4 буюу 4-р удирдал эхэлж байна. Тэгээд одоо 4 дахь жилдээ энэ подкастыг хийж эхэлж байна гэсэн үг. Тэгэхээр өнөөдөр би Эзекиэл номын 36-аас уншиж гэж бодсон юм. 25-аас. Тэгэхээр энэ дээр болохоор яг Иесусийн тухай гарч байгаа эзэн бурхан юу хийх тухай. Тэгээд би та нарын дээр цэвэр ус цацаж та нар цэвэр болно гэж байна. Би та нарыг хамаг хэр буртгаас чинь хамаг шүтнээс чинь цэвэрлэх болно. Тэгээ би та нарт шин зүрхийг өгч та нарын дотор шин сүнсийг өгнө. Би бие махбодоос чинь чулуун зүрхийг зайлуулж та нарт махан зүрхийг өгнө. Би сүнсээ та нарын дотор оруулж та нарыг зарилгуудаараа явуулна. Та нар тогтоолуудын минь сахин үлднэ гэж. Тэгэхээр энд бол усан баптизмаас гадна ариун сүнс ирэх тухай гарсан байна. Тэр үнэхээр эзэн биднийг яадаг вэ гэхээр яг Иесус Христийг хүлээж авах байда бас ариун сүнсийг хүлээж авах байд бид нар үнэхээр бас усан баптизм хүртээд бид нар цэвэр болдог байгаа. Хамаг хэрэг буртгаас чинь хамаг шүтээс чинь цэвэрлэх болно. Тэгэхээр эзэн үнэхээр шүтэнээс цэвэрлэгдэх бол маш чухал байдаг. Иесусийг хүлээж авсан мөртлөө шүтээс цэвэрлэгдээгүй явдаг хүмүүс байдаг л да. Янз бүрийн дахил шүтээ шүтсэн хэвээрээ байгаад байдаг. Тэр өнөөдөр үнэхээр орхих ёстой гэсэн үг. Тэгээд би танад шин зүрхийг өгч гэж. Тэгээд Иесусийг хүлээж авахад бид нар цоошин зүрхтэй, цоошин сүнстэй болдог байна. Зүрхийг өгнө гэж. Цоошин зүрхийг. Хуучин байсан гэж чулуун зүрхийг зайдуулаад махан зүрхийг өгнө гэж. Тэгээд бидний гэхдээ бурхан юу гэдэг вэ? Зүрх юугаа уртан хамгаалаараа гэж хэлж байгаа. Махбодын махан зүрхтэй болох үед үнэхээр бид нар бас арай өөр болдог байгаа. Дээрээс нь сүнс шинжлэхдэх үед бол цоошин сүнстэй болдог. Тэгэхээр хүмүүс хэлдэг л дээ. Ариун сүнс бузар сүнсээр хамт байж чадахгүй штэ гэдэг. Үнэхээр чадахгүй үнэн тэр цоошин сүнстэй болдог. Харин бидний махан бие бидний тархитлогоо шинжлэхтэйг байдаг. Тийм учраас зарим хүн чи ариун сүнсийг авсан юм чинь хичээл ном үзэж яах юм бэ? Янз бүрийн хичээл ном үзэх шаардлагагүй. Бараг л чамд багш хэрэггүй гэж хэлдэг байгаа. Яг тэр үед юу гэж хэлдэг вэ гэхээр цоошин сүнс бол биднийг залгуудаар явуулах туслуулна гэсэн үг. Угаасаа тэгэж яасан байна? Битсэн байна тийм үү? Ягаад гэвэл залгуудаар явуулна гэж байна. Би сүнсээ та нарын дотор оруулж та нарыг залгуудаар явуулна гэж байна. Тэр ариун сүнс болохоор үнэхээр бузар муу сүнс одоодгийн бузар муугаас гэтлгэж бузар мууг хийлэхгүй байхын тулд байн ятгадаг байгаа. Харамсалтай нь бид нэр яадаг вэ гэхээр ерөөсөө тэрийг сонсдог байгаа. Заримдаа бидний махан би тарих толгой ерөөсөө тэрийг хүлээж авдаггүй, ойлгодоггүй, эсвэл дураад ингээд байгаа сурцсан байдаг. Тийм учраас бид нар тэрэн зориулж бид нар байнга хичээл ном үзэх, байнга суралцах, байнга библи унших, байнга бас хүмүүстэй хэрэг сэтгэл одоо танаас сүнсээр өсгөлэн хүмүүстэй нөхөрлөх явдал маш чухал. Тэгэхээр сүнсээр өсгөлэн хүмүүстэй нөхөрлөх үед өсдөг байгаа, дээрээс нь суралцдаг байгаа, өөрийн гэсэн ментортой болох явдал маш чухал. Тэгэхээр тийм учраас тархитлогоо шинжлэх явдал маш чухал байхгүй. Тэгэхээр үнэхээр ариун сүнс уг нь бид нар ариун сүнсийг дагаж, дуурайж, бурхны залгуудыг даах хэрэгтэй боловч харамсалтай бид нар ариун сүнсийг удирдах гэж оролддог. Ариун сүнсийг хөдлөх гэж оролддог. Энийг идгээ тэрийг чөлөөл баг ариун сүнс чи тэг явчаад ир гэж хэлгээ шахдаг. Ариун сүнс өөрөө биднийг хөдлөгдөг гэдгийг ойлгох хэрэгтэй. Ариун сүнсийг сонсож ариун сүнсээ би юу хийх ёстой вэ? Яах ёстой вэ? Ариун сүнс таны зөвлөгч болохоос биш та ариун сүнсний удирдагч биш байна. Ариун сүнс таныг удирддаг болохоос биш. Тэрийн дарааллыг маш сайн ойлгох явдал маш чухал. Тэгээд тархитлогоо шинжлэхийн тулд бид нар үнэхээр хөдөлмөрлөх хэрэгтэй байна. Асар хөдөлмөр шаардлагатай. Та библи уншина, үнэхээр бас залбирна, эзний дуу хоолойг сонсож сурна. Тэг гол нь эзэн дотор дуулууртай буюу залуудаагаа алхаж сурах хэрэгтэй явдал маш чухал. Тэхээс нас суралцдаггүй ялангуяа тархитлогоо маань хуучин хүнээ тайлж явахдаа маш удаан байдаг. Тэгээд хуучин мэдээлэл дээр процесс хийж даачийн шинэ мэдээлэл гаргадаг ба. Жишээлбэл эдгэрлийг ч гэсэндээ хүн эдгэрч болдог гэдгийг харж суралцж мэдээж энэ чинь болох юм байна гэж ойлголтуудыг авсны үндсэн дээрээ даачийн шийдвэрүүдийг гаргадаг ба. Тэгэхээр тэгдэг хугацаа ордог байгаа. Тийм учраас аль болох тархитлогоо шинжлэхийн төлөө байнга хичээнгүүлэн зүтгэж ажиллах хэрэгтэй. Ийм учраас энэ подкаст гэсэн түүнд зориулсан байна. Тэгэхээр тань цоошин сүнс байгаа, цоошин зүрх байгаа. Гэтэ зүрхээ та уртан хамгаалж явах хэрэгтэй зүрх юугаа. Харин тархитлогоо байнга
шинжилж явах хэрэгтэй байгаа. Тэгэхээр миний подкастыг бас сонсороо бусдад бас түгээгээрэй гэж хэлмээр байна. Тэгээд тайлбараа шинжилхийн тулд танд үнэхээр Библи хэрэгцээтэй шүү. Танд бас сайн нөхөрлөл хэрэгтэй, Христ итгэлээр өссөн хүмүүс бас хэрэгцээтэй. Тэгээд үнэхээр суралцах нь маш чухал байгаа шүү. Тэгээд суралцаасаа гэж уриалмаар байна. Баярлалаа.